эрдэмтэнд орно. Ирэх жил нэг 600 тэрбум төгрөг одоо оруулахар төлөвлөж байгаа нь бол одоо үнэхээр одоо гарч байгаа баялагтай харьцуулах нь үнэхээр жижиг юм байна шүү дээ. Ийм байж болохгүй шүү дээ. Одоо энэ хөгжилтэй гэдэг орнууд жижиг орнуудыг шулдаг, удирдлагуудыг авилгалдаг, өөрийнхөө эрх ашгийг хангадаг шилдэг жишээ бол одоо энэ ойлгох төсөлдөр байж байна шүү дээ. Ийм байж болохгүй шүү дээ. Энтэй одоо ажиллах шаардлагатай. Ойлгох төсөл Монгол Улсын эрх ашгийг хангуулах тухай 92 дугаар тогтоолыг хаагаа хийсэн. Тийм байж болохгүй. Одоо энийг одоо өргөжлүүлж ажиллах ёстой гэсээр байтал хаасан шүү дээ. Тэгээд одоо энэ дээр эрх ашиг бол хангахгүй байна. Энийг 2023 онд өргөжлүүлж ажиллах юм шаардлагатай гэж. За төсвийнхээ одоо зардлыг ач холбогдлоор нь эренбил чадаагүй, хэмжилт гаргаж чадаагүй. Төсвийн алдагдлыг одоо бууруулах боломж байгаад байхад бол алдагдлыг бууруулж чадаагүй. Төсөв маань бүхэлдээ одоо хөгжил биш, одоо урсгал зардал одоо санхүүжүүлж байна шүү дээ. 2023 онд одоо Монгол Улс засгийн газар 1 тэрбум долларын одоо гадаад үр төлнө. Энэ тодорхойг байгаа. Засгийн газрын өөрийн хэмжээ 35 их найд бол 7 их найдаар бол нэмэгчж байгаа. Ажлын байрыг нэмэгдүүлсэн, жидүүг одоо дэмжсэн ийм одоо бодлого одоо энд алга. Ард иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалах, шинжлэх ухааны технологи, инновацийг дэмжсэн одоо бодлого одоо алга. Төсвийнхээ бодлого нь төсвийн бодлого маань мөнгөнийхөө бодлоготой уялдаа муутай. За 1000 хонд ногдох одоо төрийн албачлалын тоогоор Монгол Улс дэлхийд манлайлдаг. Гэтэл одоо өнөөдөр шинжлэх ухааны технологийн олд хамжилт энийг ашиглаад энэ төрийн зардлыг бууруулах энэ чиглэлд одоо юм алга. Ерөөсө боломжоосоо доогоор төлөвлөөд тэрэг одоо төлөвлөгөө биелүүлсэн болоод одоо ингээд одоо явдаг. Далд эдийн засгийн хулгайтаа тэмцсэнгүү нөгөө гурилын хулгайч баригддаг гэж үг байдаг. Нүүрсний хулгайч нар эхлээд баригдчихжээ шүү дээ одоо. Одоо энэ нүүрсний хулгай тэрэг тойрсон үнийн ловер төмөр зам одоо тэр тээвэртэй холбогдсон энэ ловер бол үнэхээр одоо газар авсан. Дэнд өндөр авсан. Аливаа зүйл өндрөөс унахтаа хүчтэй ундаг гэдэг. Хүчтэй он. Энэ хулгай хийсэн хүмүүсийг хэн томилсон юм бэ? Тэр томилсон хүмүүстээ одоо хариуцлагатай очих хэрэгтэй шүү дээ. За ямар ч байсан 2023 оны төсөл Монгол улсын хөгжил, Монголын ард түмний амьдралд одоо өөрчлөлт гаргаж чадахгүй нэ. Одоо энэ хулгай ловырыг одоо ил болох далд эдийн засгийг ил болох шатсан бол энэ 19 их 80 төрийн орлогыг нэг дахин илүү нэмэх боломж бол байна. За тэмүүлэн гишүүн, ганц зүйн тэмүүлэн гишүүн байнгын орон дээр хариулъя. За би Батмөр гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр үндсэндээ бас л яг энэ төсөв санхүүгийн сахилгаат гэдэг асуудал бол бас өнөөдөр бид бүхэн тусаагаар мэд хэрэгтэй байгаа энэ гол зүйл байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр бид нэр төсвийн шинжилгээний хүрээнд энэ төсвийн шинжилгээг улсын их хурлаар засгийн газар бол хамтарч зайлшгүй нойрын хугацаанд бол хийж эхлүүлэх ёстой. За эхнээсээ төсвийн байнгын хор бол төсвийн шинжилгээний эхлэлийг бол бас одоо энэ төсвүүдэд галтсан хуулиудын дээр бол хийж эхэлж оруулж ирж байгаа. За төсвийн шинжилгээг бол бид нар ойрын хугацаанд хийгээд залгуулад мөн энэ салбаруудын шинжилгүүд бол зайлшгүй шаардлагатай байна. Тэтгэврийн шинжилгээ төсвүүдээр хамгийн их ачаалал өгдөг энэ тэтгэр бол халамжийн бодлоготой холбоотой энэ бодлогууд маань энэ салбаруудын маань шинжилгүүд маань бол зайлшгүй ойрын хугацаанд хийгдчихийж өөрөө төсвүүдээр ирэх ачааллууд өөрөө буурах боломж олц бол бүрднэ гэж бол харж байгаа. Тэгэхээр бид нар энэ асуудал дээр ерэн зарчмын үндсэн дээр хандаж төсвийг өөрөө хатуу чанга байлгах цаашдаа төсвийнхөө доктортой байдлын хувь болоод төсвийн хүрээнийхээ мэдээллийг хэлбэлтгүйгээр сахин мөрддөг байх энэ хууль эрх зүйн орчныг бол бүрдүүлж ийж цаашдаа бол магадгүй бид нар төсвийнхээ хүрээнд энэ зүйл зүйлдээ оновчтой зүйлдээ захиран зарцуулдаг, хөрөнгө оруулалтыг хуваарилдаг, төлөвлөлдөг энэ боломж олц бол бүрднэ гэж бол харж байгаа. За бид нар ер нь таны хэлсэн саналтай бол 100% нэг байгаа. Бид нар энэ төсөв дагаж төсвийн хүрээний мэдэгдэл болоод доктортой байдлынхаа хуулиуд дээр бас нэг өөрчлөлт оруулдаг, өөрчлөлтийг нь буруу жишгийг бол халах цайшгүй шалгалтаа байна гэж харж байгаа. За энэ хүрээндээ бид нар энэ хууль тогтоомжийн хуулиар өөрчлөлт оруулах асуудлыг бол боловлох энэ одоо асуудлыг бол байнгаар бол санаачлаад ингэж явж байгаа гэдэг бол бас тань тэлэх байна. Ер нь төсөв тэлэх энэ тэлэлт болгоны зард тулгын болоод цааш одоо нөгөөдөлтэй энэ инфляц болоод төлбөрийн тэнцэл гадаад валютын алдагдлт бол бас одоо төлбөрийн тэнцэлт бол сөргөрлүүлж байгаа асуудал. Тэгэхээр бид нар энэ асуудал дээр бас нэг улс уртаа хандаж бодтоор бас шинжилгүүдийг хийж
төсвүүдээр ирэх ачааллуудыг бол бууруулах зайлшгүй шаардлага байна гэдэгт бол бас байсуур илэрхийлэх байна. За Багийн Батмөр гүшүүнийг минут. За энэ 23 онд Монголын эдийн засгт одоо хэд хэдэн сорилтууд тол гарч байгаа. Нэгдүгээр нь инфляцт бол гүнзгий нэрвэгцсэн шүү. Энийг бол одоо хүлэн зөвшөөр гэсэн. Дөрөн одоо хямралыг давж гарч иж арилсан ийм түүх дэлхийн түүхэнд байдаг юм байна. Бүтэмжээ нэмэгдүүлэх, орлогоо нэмэгдүүлэх, зардлаа хямних, худалдаагаа урагшлахтай хийх дөрвөн ийм шатамжлагыг давж ижээж энэ инфляц гэдэг юмнаас гарна шүү. Нэгдүгээр. Хоёрдугаар одоо сая манай чин зөв гişэн тэр яриад байгаа энэ үйлчлэлт хүн дэр нэ. Монгол цуд болно шүү. Гурав дахь асуудал бол Монгол улс 9.7 тэрүүн киловатт цаг эрчим хүч үйлдвэрлэж байгаа. Хэрэгцээний одоо цөөрлөгсөн хүчин чадлаас хэрэгцээ одоо бараг 10%-аар давж байгаа. Эрчим хүчний салбар хамгийн одоо эрсдэлтэй салбар болж байгаа шүү. Ийм зүйлүүд дээр бид нэр анхаарах бол шаардлага байна. Энэ сүүлийн үед нэг валютын одоо сангийн хөтлөлт орно гэс нэг ийм юм яриад яваад байгаа. Ийм юм байж болохгүй шүү. Хэрвээ байдаг бол хариуцлага хүлээх ёстой шүү. Энэ ийм байдалд орсон асууд. Гадаад үрийн Заавал зочид танилцуулын зэсэгч хүчний 032 дугаар ангийн бий бүрэлдэхүүний төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Эрхэм хүндэт албан агчтай эрүүл инх сайн сайхны хүсэн ерөөё. Гишүүдийн нэр өмнөөс. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Байнгын орноос гаргасан зарчмын зөрүүтэй